Энэ дөрвөн тэмдгийг чи өмнө нь харж байсан уу? Бурхан чамд хайртай. Тэр чамайг яг одоо байгаагаар чинь хайрладаг. Гэвч бидний гэмт зан чанар Бурханы хайраас биднийг яг хам нэг тусгаарладаг. Харин бидний гмийн өмнөөс Есүс нас барсан ч тэр үхлээс амилж өөрийгөө Бурханы жинхэнэ хайрт хүрэх зам гэдгийг харуулсан. Хэрвээ бид Есүст итгэж зүрх сэтгэлдээ оруулбал Бурханы амласан сэтгэл хангалуун амьдралыг амсаж мэдэх болно. Чи энэ гайхамшигт амьдралыг эхлэхэд бэлэн байна уу? Есүс яг одоо чиний зүрх сэтгэлийн хаалгыг тогшиж байна. Одоо бид эдгээр дөрвөн тэмдэгтийн учрыг ойлголоо. The four.